Орой өдрийн үзэгчдээ Их Орон Монголын үндэсний телевизээс яс суртахууны мэдлэг олгох зорилготой зөвийн тухай ярилцлагын нэвтрүүлгийн өнөөдрийн шинэхэн дугаарыг та бүхэндээ төлөвлөн хүрэхэд бэлэн болоод байна. Бид нэвтрүүлгээ санхүү эдийн засгийн дээд сургуулийн зөвлөх профессор доктор Банзрагчийн оюун чимэг багштай хамтран явуулдаг. Тэгэхээр бидний өнөөдрийн ярилцах сэдэв яс суртахууны үндсэн ойлголтууд болох нинжин сэтгэл нэр төрийн тухай хамтдаа ярилцах юм аа. За танд юуны өмнө энэ өдрийн мэнд хүргэе. За минь төргий. Үзэгчдээ бас минь төргийа. За хоёлыг өнөөдөр ярилцах сэдэв мэдээж нинжин сэтгэл гэж байна тийм ээ. Тэгэхээр хамгийн түрүүний эхний асуултаа би нинжин сэтгэл гэж жоохон юу юм бэ гэдгээс эхлэе гэж бодож байна. Нинжин сэтгэл гэж юу юм бэ гэж ярихаас өмнө нинжин сэтгэлийн талаарх ойлголт, нинжин сэтгэлийн мөн чанар, нинжин яаж нинжин сэтгэлтэй болох талаар өнөөгийн нийгмийнхэн мэдэх шаардлагатай гэдгийг одоо хэлмээр санагдаж байна. Тэгээд энээс улбаалж бид нар яагаад ингэж хэрэгтэй байна гэвэл нийгэм маань нинжин сэтгэлээр дутагдж байна. Гачигдж байна. Нинжин сэтгэл үнэхээр өгүүлэгдэж байна. Энийг бид нэр одоо өнөөдрийн яриагаараа бидний яриаг одоо сонссон хүмүүс ойлгож авах юм аа. За нинжин сэтгэлийг тодорхойлсон тодорхойлтууд олон байна. Яагаад гэвэл нинжин сэтгэл өөрөө тийм ариун бодлыг шинжтэй, их олон талтай ийм зүйл. Нинжин сэтгэл бол ёс суртахууны үндсэн ойлголт болохынхаа хувьд тийм агуулгаар цар хүрээ өргөнтэй ийм одоо ойлголт юм да. За юуны өмнө нинжин сэтгэл юу вэ гэвэл бидний түрүүний ярьжсэн сэдвтэй холбоход ямагт сонгож авахд бүх талаар тэнцдэг сайн сайхан. Нинжин сэтгэл бол ямагт сайн сайхан байсаар ирсэн. Хүн төрөлхтөн өөсөн бий болсон цагаасаа хойш өнөө хүртэл ямар улс үндэстэн болохоос үл хамааран, ямар цаг үед амьдарч байгаагаас үл хамааран нинжин сэтгэлтэй байхын төлөө, нинжин сэтгэлийг эрхэмлэхийн төлөө, нинжин сэтгэлийг алдахгүй байхын төлөө ингэж одоо тэмцэж, ингэж амьдарч оршин тогтнож иржээ. За нинжин сэтгэл биологийн шинжгөө. Энэ нинжин сэтгэл бол нийгмийн үзэгдэл юм. За энийг одоо юугаар тайлбарлахаа гэвэл нөгөө хүн чанар, хүний мөсийг бид нэр удамшдаг ийм биологийн шинжтэй зүйл гэж хэлсэн шүү дээ, тий. Тэгвэл нинжин сэтгэл удамшдаггүй, нинжин сэтгэлийг хүн тодорхой нэгэн нөхцөлд, тодорхой нэг цаг хугацаанд, тодорхой ялангуяа нөхцөлд үүсгэн бий болгож ингээд хүнд бий болж идэг юм чанар юм байна. Тэгэхээр хин ч гэсэн нинжин сэтгэлтэй болж болохоор байгаа биз? Хин ч гэсэн нинжин сэтгэлтэй болж болохоор байгаа. За, нинжин сэтгэлийн дараагийн нэг шинж бол хүн чанарыг тэтгэгч юм. Хүн чанарыг тэтгэгч. Хүн нэмжтэй л байж хүн чанараа хадгалж үлдэнэ гэж үздэг. Нэмж гэж одоо сайхан үг ба шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ нэмжтэй байж энэ нинжин сэтгэлийг өөртөө агуулж нинжин сэтгэлтэй байхын төлөө явж хүн чанараа хадгалж үлдэнэ. Нинжин сэтгэлгүй хүн бол хүн чанартай байж чадахгүй гэж үзэхэд одоо болчих гээд шүү дээ. Тэтгэгч одоо гол хүчнэ гэж байна. За нинжин сэтгэл бол ширгэшгүй ундраг, дандаа ундарч байдаг. Цаанаасаа одоо болиглон гарч ирж явах тийм зүйл гэж ингэж үздэг л дээ. Ягаад гэвэл нинжин сэтгэлийг за одоо болчлоо, нинжин сэтгэлийн хэмжээ болчлоо. За одоо битээ нинжин хандаад байгаарай. За битээ хүнийг өрөвдөд байгаарай. Битээ хайрлаад байгаарай гэж үзэхгүй шүү дээ. Тэгээд ерөөсө үргэлжил ундарч байгаа шүү дээ. Ийм чанар байхгүй юу? Тэгэхээр ундрах одоо шинжтэй юм гэж үздэг. За нинжин сэтгэл бол өрөвт сэтгэл юм. Өрөвт сэтгэл. Өрөвт сэтгэл бол өөрөө нинжин сэтгэлийн үндэс суурь нь болж өгдөг. Үндэс суурь нь. Жишээлбэл нинжин сэтгэлтэн бол ядарсан, зовсон хүнийг хараад өрөвддөг гэж ингэж одоо дорны нэгэн ухаантай тодорхойлсон байдаг л да. Нинжин сэтгэлтэн хүний нэг шинж бол өрөвч байх явдал гэнэ шүү дээ. Ядарсан, зовсон, одоо гудамжинд ингээд ядраад хоолгүй, ундгүй ингээд зүдрээ сууж байгаа настай хүнийг харахад л өрөвч сэтгэлээр ханддаг. Тийм ээ, яг өөрийнх нь имэн, өөрийнх нь одоо эмэг их нь, эцэг их нь, өөрийнх нь дотны хүн одоо тэгээ сууж байгаа юм шиг ханддаг байх бол одоо өрөвч сэтгэл шүү дээ, тийм ээ. За ийм. За нинжин сэтгэлийн дараагийн нэг шинж бол их сайхан шинж байгаа. Зөөлөн намун ийм чанар гэж ихэн сэтгэлтэй нинжин сэтгэлийг зөөрлөдөг. Их хүн өрөө яаж инхрийлж, яаж хайрлж, яаж асарч, яаж одоо ханддаг вүлээ дээ. Ихийн сэтгэлийг зөөлөнд намун уян одоо бүр саахан сэтгэл гэдэг үстэй тийм ээ. Тэгэхээр зэрэг нинжин сэтгэлийг тэр хүний ихэн сэтгэлтэй зэрэг ганц хүүхдтэй ихэн сэтгэлтэй бүр зөөрлсөн тохиолдлууд байдаг шүү дээ. Ганц хүүхдтэй хүн бол одоо 3 4-тэй 10 хүүхдтэй хүнээс өөр шүү дээ тийм үү. Одоо ганц юм чи яаж хайрлж идэг вүлээ. Тийм намуун зөөлөн, тийм одоо их сайхан юм сэтгэл юм а гэж нинжин сэтгэлийг тодорхойлсон байх юм да. За нинжин сэтгэл бол бас ямар сэтгэл вэ гэвэл ухаарал,
өрөвдөн хайрлах сэтгэл хоёрын өрөвдөж хайрлах хоёр сэтгэл хоёрын нэгдэл гэж тодорхойлсон байна. Ухаарал гэж юу вэ гэвэл үнийг зөвийг танин мэдээ тэрэнд хүрэх явдлыг ухаарал гэж хэлдэг. Тэгэхээр зөвхөн одоо нэг өрөвдөөд байдаг ч юм уу зөвхөн хайрлаад хүндлээд байх биш тийм ээ. Хайрлж хүндлэх төр сэтгэлийг ухааралтай холбосон чанарыг нинжин сэтгэл гэж хэлнэ. Энд нинжин сэтгэлтэй байхын тулд хүнд заавал ухаарал хэрэгтэй. Ухааралгүйгээр үнэн зөвийг танин мэдхгүйгээр тэрэнд хүрэхгүйгээр хүн нинжин сэтгэлтэй болно гэж байхгүй гэдгийг л одоо хэлээд байна да. Нинжин сэтгэлтэй болохын тулд бид нэр ухаарах хэрэгтэй байна. Нинжин сэтгэлийн дараагийн нэг мундаг сайхан шинж бол бусдын зовлог хуваалцах чанарыг хэлж байгаа. Тэр чадварыг хэлж байгаа. Нинжин сэтгэлтэй бол бусдын зовлог хуваалцсан. Бусдын зовлон хуваалцсан гэдэг бол зүгээр нэг найз за тэг зовоо юу чи за би нэг сонсоотхын зовлон гэж чинь те чи яриад байгаараа тэгээд тэг сайхан уулаад аав тэгээд сэтгэл чинь дотор чи онгоо штэ гэж хэлдэг ч байдаг юм уу хүний зовлон шогширч байгаа сонсчоо тэгээд орхиод явахыг хүний зовлон хуваалцсан гэж хэлэхгүй хүний зовлон хуваалцсан гэдэг бол тэр сэвчээртэй сонсоод мэдрээд ойлгож ухаарч аваад зовлонгийн яаж одоо багасгах уу яаж зовлонг туулах туслах уу яаж дэмжих үү гэдгийг мэдээ тэрийг үүлдээд хийгээд байж байгаа хүнийг л хүний зовлон хуваалцж байна гэж ингэж үзнэ. Манайхан бол одоо найз нөхөд зовлонгоо хуваалцах гэдгийг ингээ харж л байхад тэгэл яриад уулаад тэгэл нэг за тэгээ сэтгэлээ нээгээл тэгээд нэг арх тар сууж уугаад л тэгээд л одоо за найзтай хэлчихээ тэгээд тэрэнд нөгөөтгөнд сонсчлаа за хуваалцлаа гэд тэр ямар зовлон байна тэрнээс нэмгэлэх аргыг л хийсэн хүнийг нэмгэлж өгсөн хүнийг л зовлон хуваалцлаа гэж хэлнэ. Нинжин сэтгэлийн дараагийн шинж бол амьдралаа өөрийнхөө амьдралыг бусдын төлөө зориулах явдлыг нинжин сэтгэл гэж хэлнэ. Мундаг өндөр түвшин штэ энэ. Бусдын төлөө өөрийнхөө амьдралыг зориулна гэж. За амьдралыг бол яхав те өдөр тутмын амьдралаар ойр дотны хүндээ аавдаа ээждээ ханилсан хандаа өртөө хүүхдтэй ингээд бид зориулж ил явдаг л та. Зориулж явдаг. Гэхдээ тэр чигт нь амьдралаа бусдын төлөө зориулж чадна гэдэг бол одоо их одоо өндөр түвшин. Энэ дээр одоо нэг нинжин сэтгэлтэн хүн бол өөрийгөө хаахардаггүй гэж юм. Хятадын нэртэй одоо гүн ухаантай Джонс гэдэг хүний хэлсэн үг байна. Нинжин сэтгэлтэн хүн өөрийгөө хаахардаггүй болдог. За бид нар бас тохиолдож л байдаг л да өөрийгөө орхичихсан үр хүүхдийнхээ төлөө зүтгээл тийм үү. Тэгээ нөгөөдөл нь ч ойлгож мэдж байгаа юм нь ховорхон тэгсэрнээсээ л одоо тэгэл зүтгээл байдаг. Тэгэл өөрийнхөө эрүүл мэндийг шууддаг, ажил төрлөө шууддаггүй. Тийм ээ нэг сайхан одоо манайхны хэлдэг нэг сайхан жаргацгаач боддоггүй л одоо ингээл бусдын төлөө зориулаад явдаг хүн байдаг. Ер нь бол нинжин сэтгэлийн дээд оргил нь бол ер нь хүн тэр гэгэрх тэгээд их хүн их сайхан чанартай болохын дээд оргил бол бусдын төлөө л өөрийгөө аль болохоор олон хүний төлөө өөрийгөө зориулах явт юм шүү дээ. Ер нь бол за нинжин сэтгэлийг бас юу юм бэ гэж тодорхойлсон Сократын нэг тодорхойлтыг одоо ярих гэж бодож байна. Нинжин сэтгэл бол жинхэнэ хяналт гэж Сократ тодорхойлсон байгаа. Яагаад өөрийгөө жинхэнэ хянах хэрэгтэй юм бэ гэвэл өөрөө алдаа гаргахгүй тулд өөрөө бусдад туслахын тулд өөрийгөө хянжиж одоо энэ нинжин сэтгэлийг олж авна штэ. Энэ чанарыг чи өөртөө би болгоно. Өөрийгөө хянана. Дорой шунлаа хязгаарлана. Тийм. Өөртөө байгаа дутагдлаа засна. Өөрийн хяналтад жинхэнэ одоо ёстой нөгөө мониторинг тий. Мониторинг бол ерөөсөө нинжин сэтгэл штэ. Нинжин сэтгэл. Жишээлбэл чи нэг юм би авчих юмсан ингээд өөрөө хүсээд ингээд тачаалдаад ингээд байж хахад би тэрийг хянаад тий. Энд чинь одоо хэрэггүй шин над байгаа штэ. Би энийг боли өөр нэгэн зориулъя гэд ингээд хянаж байгааг л жинхэнэ хяналт гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр жинхэнэ хяналтаа гэж одоо Сократ хэлсэн. Сократ өөрөө бол их тийм их нэмжтэй хүн өөрөө бусдад өөрийгөө зориулсан хүн шүү дээ ер нь. Их ядуу зүдүү амьдраад, хоолгүй хүнсгүй шухуу байгаад, тэгээд гэр оронгүй шухуу байгаад дандаа олны төлөө энэ сайхан юмнуудыг чи ярьж хийсээр байгаад, намлсаар байгаад тэгээд дандаа шудраг усны төлөө амиа зориулсан хүн шүү дээ. Тийм учраас би Сократын энэ хэлсэн үгийг жинхэнэ одоо бүр жинхэнэ л одоо үнэн үг гэж одоо ингэж ойлгож ингэж ярьж хэлж явдаг юм да. За нинжин сэтгэл бол сэтгэлийн тэнхээ гэж одоо хэлсэн. Буддийн сургаалт хүртэл хэлсэн байдаг юм аа. Сэтгэлийн тэнхээтэй байж хүн нинжин сэтгэлтэн байна шүү. Тэрнээс биш сэтгэлийн тэнхээгүй, зоргийн хинжээ хөгжүүлээгүй, тэгээд за яг урсгалаар явдаг хүн бол нинжин сэтгэлтэн болж чадахгүй гэж ингэ. За нинжин сэтгэл бол ёс суртахууны талаасаа бол их тийм хангалуун, сэтгэл хангалуун байдлыг хэлнэ. Нинжин сэтгэлийг гар
гаргасан хүн өөртөө хангалуун байна. Их сайхан хүний төлөө юм хийчлээ шүү дээ. Сайн юм хийчихэж байгаа хүн. Нинжин сэтгэлийн хүртсэн хүн нь бас одоо сайн байна, сайхан хангалуун байна үстэй тийм ээ. Сэтгэл хангалуун байдлыг нинжин сэтгэл гэж хэлнэ гэж. Тэгэл мөн баяр хөөргийг нинжин сэтгэл гэж хэлнэ. Тий баяр хөөр нинжин сэтгэл баяр хөөрөлд авчирна. Зовлон гуниг авчрахгүй. Ягаад гэвэл өөрөө дандаа эерэг сайхан шинжтэй, дандаа хүний төлөө хийсэн өөр бусд нь тийм ээ өөрөө л бусд нь хүний төлөө хийсэн юм байдаг учраас баяр хөөр авчирна. Хийж байгаа хүндэж баяр хөөр авчирна, хийлгэж байгаад ч баяр хөөр авчирна. Нинжин сэтгэлийг одоо ийм олон талаас нь хэлж болно. Өнөөгийн монголчуудын яг нинжин сэтгэлийн төлөв байдал нэг ямар хөө төвшөнд явж байна гэж ямар хөө байна. За зөв. Өнөөгийн монголчуудын нинжин сэтгэлийн төлөв байдлыг ингээд багшаархан судлаад ингээд үзэхээр зэрэг дараах хэдэн шинжээр хэлж болохоор байна да. Дараах хэдэн шинжээр. Тэгэхээр юуны өмнө одоо өнөөгийн монголчууд их тийм нинжин сэтгэл гаргахтаа жигд биш гаргаж байна. Жигд биш гаргаж байна. Тухайлбал юм бол заримыг нь одоо хайрлаад зарим хүнд нь дуртай байгаад, заримд нь дургүй байгаад, тэгээд дуртай заримныгаа болохоор дотор нь бас заагтай өөр өөрөөр авч үзээд, тийм ээ? Өөр өөрөөр авч үзээд энэ нэг арай таарахын дуртай хүн, энэ илүү миний дуртай хүн, энэ илүү сайн хүн ч гэдэг юм уу. Ингэж ялгаад байна. Ингэж ялгаж байна. За энэ юутай холбоотой гэвэл нэг л зүйлтэй холбоотой байдаг. Энэ бол хүн өөрөө өөрийгөө төвчлэг үзэлтэй холбоотой. Хүн ерөөсөө тэр хүмүүсийн чинь төвд нь өөрийгөө тавьчихж байгаа. Төвд нь ингэ тавьчаад тэгээд надад яаж хандаж ийн гэж бодгийг авч үздэг хэрнээсээ өөрөө тэр хүмүүст яаж хандах гэдэг хандлагаараа нөгөө хүмүүсийг чинь зааглаад ялгачихж байгаа. Чи тэрийн урд нэвтрүүлгүүдээр ярьжсантай холбогдож байгаа байхгүй юу? Нөгөө тэр шуус ханддаг, нөгөө халагчилж ялгадаг энэ төр дээр чинь яг тэгж хандаад байдаг штэ. Өөрөө л надад ямар ашигтай хүн юм, надад яаж ханддаг хүн юм, би намайг хайрладаг хүн юм уу, үгүй юм уу, надад хэрэгтэй хүн юм уу, үгүй юм уу гэдэг ингээд бид нар ингээд ялгацдаг гэдээ ярьжсэн штэ. Яг тэр жишгээр л одоо энэ хүмүүсийн чинь дотор нь ингээд зааглаад ялгачихна. Тэгээд энэ миний дотны хүн, би энд одоо нинжин сэтгэлээр хандах хэвээр хүн учраас би хандна. За энэ ч яах вэ гэдэг ингээд хоошин тавьдаг ч байдаг юм уу. Ингэж хандаад байна. Жинхэнэ одоо хүнд байх ёстой тэр ёс суртахууны үндсэн ойлголт болохын хувьд бол нинжин сэтгэл ингэж ялгах ёсгүй байна. Ялгаж ингэж нинжин сэтгэлээ хандах ёсгүй, ижил хандж явах ёстой. Тийм ялгуурлах ёсгүй гэж үзнэ. За хоёрдугаар нэг одоо хэлэх төлөв байдлын шинж бол юу гэвэл нинжин сэтгэлийг хүн бүгд хүсэж байна. Монгол хүн гэлтгүй ерөөсөө хүн төрлөختөл юм бол хүснэ. Тэр дотроо монгол хүнийг асуусан учраас монгол хүн болгоно чи ч гэсэн нинжин сэтгэлээр хүнээр хандуулахыг хүснэ үсттэй. Тийм ээ? Хүндлүүлэхийг хүснэ, хайрлуулахыг хүснэ, аятайхан одоо урмын үг хэлүүлэхийг хүснэ. Гэхдээ бүр сайн болгоныг хүснэ штэ. Тэр болгон чинь нинжин сэтгэлийг хүсэж байгаа нь тэр байхгүй юу? Тэгсэн хэрнээсээ хэр зэрэг өөрөө бусдад нинжин сэтгэлээр ханддаг вүлээ? Хэрэгээгээд бодоод ирэхээр хойрог хандаж байна гэсэн төгөлд гараад байгаа. Хойрог. Монголчууд дутаад байна гэж түрүү хэлсэн шүү дээ. Нийгэм нинжин сэтгэл дутж байна гэж. Хойрог хандаад байгаа учраас дутаад байгаа байхгүй юу? Нэг хүнд рүү хараад сайхан нүд дөрөн нэмсэглээд сайн байна уу гэж мэдлээд тийм ээ? Ямар сайхан харагдаж байна. Их сайхан хүн шүү таагаад хэлээд урмын үг хэлээд таны ажил үйлс бүтэж байгаа үстэй таач амжилт олдын төлөө явдаг сайхан хүн дээ гэд хэлээд хэлдэг ч байдаг юм уу тийм үү? Ингэл одоо эн чинь нинжин сэтгэл шүү дээ. Хүний сайныг олж харах нинжин сэтгэл, хүнийг мууг олж харахгүй, муудаар нь дөрүүлэхгүй байх нинжин сэтгэл, бүх юм нинжин сэтгэл. Гэтэл чинь тэгж чадахгүй байх гэж өдөр хойрог байгаа шинж үзтэй. Харахгүй ерөөсөө мууд одоо нүд нь нээлттэй, сайн нүд нь хаалттай л ингэж байгаад штэ. Тэгэхээр ч одоо яаж нинжин сэтгэлтэй байх вэ? Хойрог байгаа шинж нэ штэ. За дараагийн нэг монголчуудын байгаа байдал юу гэвэл хүнд туслаагүй хэрнээсээ хүнээс тусламж өсөж байна. Хүнийг хүндлээгүй хэрнээсээ хүндлүүлэх гээд байна. Хайрлах хэрнээсээ хайрлах гээд байна. Урмын үг хэлдэггүй хэрнээсээ урмын үг хэлээсээгээд ингээд сонсох гээд ингээд чихэнд дэлдийгээд ингээд намайг магтаад өгөөсөө, намайг хэлээд өгөөсөө гэдэг ингээд байна. Тэгэхээр эн чинь одоо дутаад байна штэ. За ийм юм дутаад байгаагийг одоо мөн чанар нь цаана, учир утга нь хаана байна гэдэг ингээд хөөгөөд үсгэхээр зэрэг л хүн чанар дутаж байгаатай холбоотой. Хүн чанар дутаад байна бидэнд. Өөр нэг монголчуудын нинжин сэтгэлгүй төлөв байдлыг харуулах нэг жишээ бол их тийм нинжин сэтгэлтний дүр эсгэгчд бас гарч ирээд байдаг болчиход байна. Ялангуяа одоо бизнес эрхлэгчид ч байдаг юм уу, төрийн түвшинч байдаг юм уу, би одоо өөрийнхөө сонгогдсон сонгогчдод тэгж тусалж байгаа, ингэж нинжтэй хандж байгаа, ингэж одоо ийм зөөлөн байгаа, ингэж би харж үзэж байгаа, ийм ч имлэг барьж өгч байгаа гэж байгаа хэрнээсээ одоо яг үнэн хэрэг дээр
Учир дээрээ бол арай өөр байгаа даа нь харагдаж байна. Хөөрхий гэдэг үгээ хэлдэг боловч хөөрхийгээ бол яах нь ажил амьдрал болгож чадахгүй, тусалж чаддаг хүн нь одоо хэд байгаа блэгээ бодоод үзэхэл бид нар шаардлагатай байна да. Нинжин сэтгэлийн арга байдгаа гэж юм тийм ээ. Тэгэхээр одоо миний хувьд тийм ихтэй болох. Тэгэхээр миний хувьд ч бас яг таны хэлсэнчлэн би яг өөрөө ингээ хүнд туслах тий нинжин сэтгэлтэй хэрнээ эргээд хүмүүсээс бас нэг тийм нинжин сэтгэлийн хариу үйлдэлийг авахыг хүсдэг. Тэгэхээр тэдгээр одоо энэ одоо хэмжээ нь ямар хувь байх ёстой юм. Хэмжээний хувьд бол хэмжээлшгүй гэж багш хэлсэн шүү дээ тэр. Ерөөсөө тэр нинжин сэтгэл заа болчлоо. Одоо зөндөө нинжин сэтгэл гаргаж чинь за болоо. Одоо жоохон зогсоёдоо ч гэдэг юм уу. Тий энэ хүнд гаргасан хэмжээнд болчлоо. Энэнд нь арай дахиад гаргая да биш ээ. Ялгахгүйгээр бүх хүнд л ижилхэн хэмжээгээр чадвал одоо бүгдний хэмжээг нэмээд л тэгэл нөгөө нинжин сэтгэл үзүүлэх нинжин хандах хүмүүсээ тоог болом нэмээд л тий аль болохоор олон хүнд одоо туслаад л ингээл явах хэвээр тий энэ дээр одоо хүн анхаарах штэ. Тэгэхээр нинжин сэтгэлтэй болох шаардлагатай одоо байна. Монголчууд ялангуяа нинжин сэтгэлтэй болох тий одоо энэ нийгэмд энэ одоо цаг үед энэ ёс суртахуунд ороодж байгаа үед бид бол ерөөсө хүн болгон монгол хүн болгон зүтгэх шаардлагатай байна л да. Тэгэхээр эндээс бас хүмүүс бодно. Чи нинжин сэтгэлтэй болно чи хэцүү юм бэ штэ. Тэр түрүүний хэлснээр яа нянч гэнэ ухаарлч гэнэ өрөвцөтгөж гэнэ үгүй юу гэнэ амьдралаа зориулж шиг ямар хэцүү юм бэ. Одоо өнөөгийн чи хурж чадах юм уу гэд бодоо сууж хүн одоо байж ах юм бол ингэж болохгүй шүү л гэж хэлмээр байна. Энд чинь хүн бий болгож хүн өөрөө хүсэх юм бол бий болгодог чанар гэж түрүү хэлсэн шүү дээ тийм ээ. Бий болгохын тулд ямар арга одоо бид нар хэрэглэх вэ гэдгийг би нэг цөө хідэн аргаар одоо давчхан хэлээд хьяа гэж бодож байна. Тий за юуны өмнө хүн өөрийгөө тогтмол хянана. Анхыг бол ямар сайн чанар бий болгоход дандаа хэлээд байгаа биз. Өөрийгөө яах гэж хандж байгаа өөрийгөө муу юм гарахгүй, алдаа байвал засах гээд өрөөлийн тулд сайн юм хийхин тулд өөрийгөө хянаад байна шүү дээ. Тий тэгж хянаж байна. За мөн хүслээ хязгаарлана. Яагаад хүслээ хязгаарлах гэдэг юм? Нэг өөрийнхөө нэг хүслийг хязгаарснаар өрөөлийн хоёр хүслийг биелүүлэхийн тулд өрөөл туслахын тулд өрөөлийг дэмжихийн тулд хянах гэдэг шүү дээ. Тэг хязгаарлах гэдэг шүү дээ. Бид нар чинь өөрийнхөө хүслийн төлөө л яваад байна шүү дээ. Бүр ингэтлээ явж шүү дээ. Тэрийгээ чимгагч энийгээ чагч гэдэг олон хүсэл дуусах шүү дээ. Нэг хүсэл дуусангууд араас нь өчнөө хүсэл гарч ирнэ. Тэгж явахгүй. Өөртөө зууралдаа төсөл хагах тал дээр зууралдахгүй өрөөлийн хүслийн төлөө яв гэсэн санааг энд хэлж байна. За дараагийн нэг гол юм юу гэвэл бүх зүйл санснаар бүх хүн хүснээр байна гэж одоо ойлгодоггүй, боддоггүй, ийм байлах гэж явдаггүй болох хэрэгтэй гэж. Бид нар тиймэрхүү тал бий дээ бидэнд тийм ээ. Санснаар байгаад өгөөсэй. Хүснээр байгаад өгөөсэй. Санснаар дандаа байхгүй, хүснээр хүн болгон байхгүй шүү дээ. Хүн өөртөөхөө л байна. Тэр ингэж явснаас болж бид нар нинжин сэтгэл гаргахад ингээд саад орж ирээд байгаа. Өөртөө саад тавьчихад байгаа байхгүй хүн. Тэр ямар хүн байна уу тэрэнд нь байгаагаар нь хүлээж аваад түрүү ярьжсэн байгаа байдалд нь туслаад өөрийнхөө чадгаар туслаад ингээ явахыг хэлж байгаа шүү дээ одоо нинжин сэтгэл гэдэг чинь. Дараагийнх нь нэг одоо шинж болвол миний зөв хэмээн их айхтар хатуу итгэхгүй байх хэрэгтэй. Таны зөв зандаа байхгүй шүү дээ. Таны буруу байж болно шүү дээ. Тий. Хүн чинь алддаг амьтан юм чинь. Миний зөв дандаа миний зөвгөл буруугаа мэдсэн ч миний зөвгөл гүрийгээд яваад байгаа хүн бол нинжин сэтгэлтэй болно гэж хизээч байхгүй. Тий. Дараагийн нэг зүйл юу гэвэл миний зөв гэж дандаа зүтгэхгүй байх хэрэгтэй. Зүтгэхгүй. Өөрөө алдаатай юм чи алдаагаа хүлээн зөвшөөрдөг. Тэрийг алдаагаа бүр за ингээ өргөжлүүлээд ирэхэд алдаагаа хүлээн зөвшөөрдөг, гэмшдэг тий. Гэмшээд тэгээд ичдэг тэрнээс эмээдэг, тэгээд жигшдэг, засдаг. Алдаагийн засаад хэдэд өгсөн хүнд талархал илэрхийлж хүндэлдэг, хайрладаг. Саяны миний хэлсэн 6 зүйл бол одоо энэ дээр яг хэлсэн дээр хэлэхэд сэтгэлийн 6 чимэг гэж байгаа. Бидний ярилцах дараагийн сэдэв бол нэр төрийн тухай ярих байгаа. Тэгэхээр яг энэ өнөөгийн энэ нийгэмд бидний дунд нэр төр гэдэг энэ ойлголт нэр хүндийн нэр төрийн тухай нэр төрийн одоо араас хөөцөлдөж байгаа хүмүүс маш их байна тийм ээ. Тэгэхээр энэ нь одоо яг ямар утга учиртай байдгийг нэр төрийн гэж
гэж чухам одоо яг юу хэлээд байгаа. Нэр төрийн тухай ойлголт бол ёс суртахууны үндсэн ойлголтын нэг. Тэгэл бас манай нийгэмд бол одоо нэр төр гэж юу юм? Нэр төр ч одоо ямар мөн чанартай зүйл байдгийг, нэр төрт яаж хандахын нэр төрт тийм үү? Яаж зөв хандах уу гэдгийг одоо мэдэх шаардлага үнэхээр байна шүү дээ өнөөгийн нийгэмд. Учир нь юу гэвэл нэр төрийн хойноос чигээ саяны хэлдгээр өстой нөгөө шунаад хөөцөлдөөд ингээд нэр төрөд болохгүй аргаар хүрээд ингээд байна шүү дээ тийм ээ. Тэгээ ийм их ойлголт бидэнд одоо цөөн боловч одоо хэмжээгээр одоо гаргаж чадахгүй гэвч нүдэн дээр мань байгаад байгаа учраас бид одоо энийг ярьж байна. За нэр төрийг ярихын өмнө яг нэр төр гэж юу вэ гэж ярихын өмнө үнцэн хүний үнцэн үн хөдний талаар одоо ойлголт өгөхгүй болдгоо маа. За учир нь юу вэ гэвэл хүн бүр үнцэнтэй. Хүн бүр үнцэн гэдэг юмтай үн хүндтэй. За яагаад гэвэл хүн эцэг ихтэй тийм ажилт нь байгууллага хамт олондоо иргэн нь улс орондоо үнцэнтэй байдаг. Хүн болохынхаа хувьд үнцэнтэй. Хүн болохын хувьд ижилхэн одоо тэгш адилхан байдаг учраас адилхан одоо хүнийг хүлээн зөвшөөрч адилхан хүндэлж ингэж байдаг. Энийг одоо үнцэн гэдэг байгаа юм. Хүн болохын хувьд одоо хүнд өгч байгаа үнэлгээ, хүнд өгч байгаа тэр одоо хүндэтгэлийг үнцэн гэж хэлнэ. Хүн бүр адил учраас хүн болгонд одоо үнцэнд бол адил тэгшээ гэж Иммануэл Кант хэлсэн байдаг. Тэгэхээр энэ үнцэн бол ямар ч их тэр хүнийг ялахгүйгээр ижилхэн одоо байдаг ойлголт байх нэ. А тэгвэл нэр төр гэхээр энэ үнцэнээс өөр болж ирж байгаа. Учир нь юу гэвэл нэр төр шиг тийм хүн болгонд ижилгүй янз байна. Хүн болгоны нэр төр өөр шүү дээ. Энэ нараа нэр төр нь илүү, энэ нэр төрөөр арай дундуур арай бага ингээ байна шүү дээ. Тэгэхээр нэр төрийг гэдэг ойлголт яагаад бий болсон бэ гэвэл хүнийг ялгахын хувьд ялгаж одоо ойлгохын хувьд бий болгосон юм ойлголт юм аа. Хүний нэр төр гэдэг нь хувь хүний эрхэм чанар. Тийм. Өөрийнхөө одоо нийгэмд эзэлж байгаа байр суурийг хүн хэрхэн ухаарч ойлгож ухамсарлаж байгаа байдал нийгмийн тухайн хүнийг үнэлж хүлээн зөвшөөрж байгаа энэ гурвыг нэгтгэхэд нэр төрийн тухай ойлголт гэж ойлголт бий болдгийг. Энэ гурван ойлголт гуруулаад цогцолж хүний нэр төрийг тодорхойлдог юм да. Нэр төр бол юугаар үнэлэгдэх зүйл вэ гэвэл бидний одоо өнөө цагийн хүмүүсийн худалдаад авсан одоо алдар авьяагаар энэ дээр зүүсэн одоо медалаар ч юм уу тий өнгө зүсэр ч юм үнэлэгдэхгүй. Нэр төр юугаар үнэлэгдэх вэ гэвэл хүний зан чанараар нь өөрөөр хэлбэл хүн чанараар нь хүний мөсөөр нь тэр сайхан нэмжин сэтгэлээр нь нэр төр үнэлэгдэнэ. А хоёрдугаарт үнэлэгдэх зүйл юу гэвэл хүний хийж бүтээсэн зүйлээр хүний төлөө хийж бүтээсэн зүйл, бусдын төлөө хөдөлмөрлөж бүтээсэн зүйлээр нь тэр зүйлийн хэмжээ, талаас чанар чансаагаар нь үнэлнэ. Энэ нэр төр гэж тэгэж одоо олж авах ирдэг зүйл байх нь шүү дээ. Олж авах биш. Нэр төрийг олж авна гэж байхгүй. Нэр төр өөрөө ирэх ёстой. А олох нь бол юугаар олох нь хөдөлмөрөөрөө сайхан хүн чанараараа олох нь шүү дээ. Нэр төртэй болоход нэр төрөө хадгалж хамгаалж явахад нөлөөлдөг нэг одоо зүйл юу гэвэл бусдад нөлөөлөх чадвар, харилцах чадвар, хөдөлмөрлөх чадварууд нөлөөлнө дөө. Тий. За ийм одоо нэр төрийн тухай ойлголт нэг юм байна да. Манайх нэг нэр төрийн төлөө нэг бараг л зарим хүмүүс маань амиа өхөөс буцахгүй нэр төрийг бас мөнгөтэй маш их холбодог тийм ээ. Мөнгөөр нэг нэр төрийг худалдаад авчих мэтэр нэг одоогийн залуучууд одоогийн яг энэ эрх мэдэлтнүүд тий тэгж ойлгодог. Энэ чухам одоо буруу юм уу ямар та өмнө сая хэллээ шүү дээ тий нэр төрийг гэдгийг бид зөвхөн өөрийн чин сайхан хөдөлмөр өөрийн хичээл зүтгэлээр олох ёстой гэж. Тэгэхээр яг энэ бүхтэй маань одоо нийгэмд байгаа тэр нэр төрийн араас үйлдэлтэй байгаа зүйл хоёр бол хоорондоо харшлаад байна. Зөрүүтэй байна тий. Тэгэхээр ийм зөрүүтэй байгаа учраас бид өнөөдөр ингээ яриа сууж байна. Энийг одоо муугийн арилгаж сайн болгоё. Нэр төрд зөв ханддаг болгоё. Одоо зарим нэг ингэж буруу хандаад байгаа хүн байгаа бол тэрнийг одоо өөрчлөе гэсэн учраас ёс суртахууны боловсрал болгоод бид ингээ сууж байгаамаа. Өнөөгийнхний нэр төс хандж байгаа хандлагыг ер нь базаад ингээ дүгнэж хэлэх юм бол нэг 3 одоо чигээр ингэж хандаад байна. За нэгдүгээрт нь нэр төрдөх шунжин. Нэр төрд шунах зүйл биш ээ. Нэр төр чинь тэгээ шунаад, тачаалдаад яаж олоод авдаг юм бэлээ. Одоо энэ нэр төртэй хүн ямар сайхан юм бэ тэгээд ингээд бусдын нэр төрд ингээд бүрөөсөө дагалдаад тэгээд энийг л яаж олж авъя гэдэг ингээд шунаж авчих зүйл биш ээ. Тэгээ нэр төрийг бол одоо нэр төрд хит их шунаад тэгээд ирэх юм бол хүний ухаан самуурч айсуу аяыг анхаарахаа болно гэж энэ эртний грекийн домогт одоо яруу найрагч Эзоп хэлсэн баг.
Тэг шунаад ингээ явчихаараа зэрэг бүр аюулагч мэдхэ болно өөрийгөө ч ивдэн хүн ч биш болно. Хүн чанараа алдаж байгаа. Тийм аюултай зүйл байхгүй. Тэгэхээр нэр төрд бол шунж болохгүй гэж. За дараагийн нэг орчин үеийн зарим нэг хүний нэр төр хандаад байгаа буруу хандлага юу вэ гэвэл нэр төрийн хойноос хөөцөлдөж юм да. Нөгөө шунчихсан хүн чинь зүгээр шунаал ингээд байгаад идэггүй байна. Хөөцөлдөж юм байна. Тэгэхээр зохиомлоор янз бүрийн одоо ийм байдлаар нэр төрийн хойноос одоо тэгээд хөөцөлдөнө. Нэр төр хэрвээ өөрөө бол сайн сайхан зүйл шүү дээ. Өөрөө сайн сайхан зүйл нөгөө зөв аргаар нэр төр олъё гэд ингээд хөөцөлдөхгүйгээр байж итл хүрээд ирдэг сайн сайхан зүйлийг араас би олох юмсан ингээд шунаад хөөцөлдөд ирэх юм бол муу үйл болоод явчихж байгаа. Муу юм болоод явчихна. Тэгэхээр хулангийн тоосонд жороолагч илжиг олон гэдэг шиг нэр төр хөөцөлдөгч бишгүй олон байна гэсэн үгийг би энэ дээр авсан. Хөөх юм уу илжиг бол хуланд хүрэхгүй шүү дээ. Хаана ч хүрэхгүй. Тэгээд би хулан шиг амтан гэж бодоод ард нь тэгээд нэг тоосонд дарагдаад тэгээд ингээд явж байгаа шиг нэр төр өөрөө олоогүй. Өөрөө олоход хүрээгүй. Өөрт нь тийм чанар байхгүй. Өөрт нь тийм хөдөлгөөр бүтээл байхгүй гэж нэр төртөө үншиг те худалдаад авчихсан хэрнээсээ эсвэл одоо мөнгөөр авчихсан хэрнээсээ ингээ ардан жороолоод явж байгаа хүн бол олон байна гэж өнөөгийн нийгэмд болчихгүй дээ гэж одоо байгаа гэж би хэлэхгүй л дээ. Одоо болчихгүй гэж одоо чи болгоомжилж одоо энэ үгийг авчих гэж хэлж байгаа юм шүү. За өнөөгийнхний нэр төрт онцгой хандаад байгаа нэг хандлага юу вэ гэвэл нэр төрийг муу арга замаар олж байгаа явтал. Нэр төрийг муу арга замаар. Одоо энийг бид одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр тийм үү. За тэгээд л одоо ном, зохиолоос, хүний ярианаас, дурсамжаас янз бүрийн цаг үеийнхний юмнаас одоо хүн төрөлхтний ингэж хандсан хандлагуудыг бол бид нэр уншиж хийсэн, чи сэтгүүлч хүн бол уншиж хийсэн байлгүй. Ингээд нэр төр бол тийм хуурамчаар, зохиомлоор за тэгэл яаж ийж байгаа тийм худраггүй загнаж байгаа олоод авдаг тийм зүйл биш ээ. Дахиад хэлий нэр төр өөрөө ирэх хэвээр. Өөрөө ирэх хэвээр. Нэр төрийн хойноос одоо залуучууд маань, хүүхдүүд маань энэ цагийн шинэ нийгмийг байгуулж байгаа дараагийн нийгмийг авч явах хүмүүс бол нэр төрийн хойноос битгий одоо ингэж шунаад тэгээ хөөцөлдөөд энэ ямар нэгэн аргаар олж авах гэж ингэж битгий яваасаа л гэж одоо ингэж одоо ийм багш хүний хувьд ахмар настай хүний хувьд өстой гууж захимаар байна да. Одоо ингэж хэлмээр байна. Нэр төр бол жинхэнэ сайн нэр гэж байгаа. Жинхэнэ сайн нэр. Тэгээд сайн нэр бол насны нөхөр гэдэг шүү дээ. Тэгэхээр чи жинхэнэ байлгаад тэгээд сайн нэр байлгаж чадвал чи нэр төртөө насаараа явжгаад тэгээд бүр заримдаа бүр одоо тийм нэр төртөө жинхэнэ сайн нэр болгож чадсан хүний нэр төрийг нь бүр үр хүүхэд нь хүртэл одоо ёстой нөгөө 3 шарж идэх хичээр өнгөрсөн хойноос тэгэл ашиглаад байж байдаг биз дээ. Тэгэхээр ийм зүйл. Нэр төр бол гадаад хүн чанар. Нэр төртөө хүн нэр төрийн хойноос хөөцөлдөггүй хүн чанартай хүн болол ерөөсөө нэр төрн дотроо ингээд байж гин. Дотроо байж гин. Тэгээд гадаад зүгээр л харагдах юм үзэгдэл байхгүй юу? Тэгэхээр зэрэг гадаад хүн чанар энэ Шопенгауэр хэлсэн байгаа. Нэр төр бол хариуцлага. Нэр төр бол амьдрах хүсэл тэмүүллийг хурцлдаг, амжилтанд дууддаг ийм чухал чанар. Нэр төр бол амархан хуурдаг, өгөө болдог зүйл. Бас анхааруулгаас арга байхгүй шүү дээ. Ямар санд нэр хугарах өдрийг нэр олох насных гэдэг шүү дээ. Нэрийг залуугаас нь хувцсыг шинээсэн ч гэдэг. Тэгэхээр нэрээ одоо бид нар залуугаас нь хичээж хувцаа шинээс нь хайрладаг, гамдаг шиг ингэж одоо нэр төрийнхөө төлөө хугалчихгүй төлөө, цай авч явахын төлөө. Тийм ч учраас монголчууд нэр хугарсаас яс хугарсан дээр хэлдэг. 30 настай хүн ясанд хугарчаад 30 оноод л одоо бороолол зүгээр болдог. Хүний нэр хугарах юм бол 30 жил ч одоо олж авахд хэцүү байдаг. Ингээд нэр төрийн яаж хайрлж хамгаалж явах вэ? Шинжээрэн дамжуулан одоо ингэж хэллээ те. За тэгээ маш их баярлалаа. Бидний өнөөдрийн үзэгч танд хүргэсэн сэдв ёс суртахууны үндсэн ойлголтууд болох нинжин сэтгэл нэр төрийн тухай үзэгч танд хамтдаа ярилцлаа. Тэгээ өнөөдрийн сэдвийг сонсоод та бүхэн манаас яг эдгээр зүйлд бол одоо өөрсдийнхээ амьдралыг маш сайн олон зүйлийг чирэмдэрээ тий. Монгол хүн болгон сайхан нэмжин сэтгэлтэй, хүн чанартай, хүний мөстөө нэр төрөө дээдэлсэн, нэр төрийн хойноос зуралдаж хөөцөлдөггүй ийм л болоосай л гэж хүсэж бид нэр энэ одоо сайхан телевизтэй, энэ одоо залуу сайхан сэтгүүлчтэй би энд ингээд яриад сууж байгаамаа гэдгийг эрхэм үзэгчд маань хэрхэж тунгаан авч одоо энийг хийх байхаа гэж одоо найдаж байна да. За маш их баярлалаа. Тэгээ бид нэвтрүүлгийнхаа дараагийн дугаартаа үзэгчдэнд ёс суртахууны ойлголтуудын тухай улам илүү гоё сонирхолтой сэдвүүдийн тухай хамтдаа ярилцах болно. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгээ шимтэн үзсэн үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Эх 7 хоногийн зөвийн тухай ярилцсан ярилцлагын нэвтрүүлгээрээ эргэн уулзцай төр баяртай үзэгчтэй.